төсвийн тухай хувьд өөрчлөлт нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даралтын сангийн 2023 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, хуулийн төслүүд төслийн нэгт хэлцүүлгийг Улсын Их Хурлын чуулганы 2023 оны 6 дугаар сарын 9-ний өдрийг нэгдсэн уралдаанаар хийж хоёр дахь хэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын ороод төсвийн зарлагын алтын дэд хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын ороо 2023 оны 6 сарын 15-ны өдрийн уралдаанаараа дээрх хуулийн төслүүдийг хоёр дахь хэлцүүлэгт бэлтгэх асуудлыг хилцлээ. За, Монгол Улсын Их Хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийг 70 дугаар зүйл заасны дагуу Улсын Их Хурлын байнгын ороод төсвийн зарлагын алтын дэд хорооны уралдаанаар төсвийн тодорхойлолтын төслийн хоёр дахь хэлцүүлгийг явуулж гарсан санал болтой зарчмын зөвлөлтөд саналлын томьёолын хамт төсвийн байнгын ороо дэвсгийг тус байнгын ороо уралдаанаараа нэгтгэн хилцсэн болно. Байнгын орооны уралдаанаар төсвийн тодорхойлолтын төслийг хилцэхэд уралдаанд оролцсон зарим гишүүдээс Монгол Улсын 2023 оны төсвийн дүнд нөлөөлөх хөрөнгө оруулалтын зарим төсөл арга хэмжээний нэр байршлыг өөрчлөх төсвийн ерөнхийлөн захирагч хорон жижигхэн толгойдоо санал гаргасныг уралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээг болно. Улсын хурлын эрх гишүүдээ Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, 170 сангийн 2023 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даралтын сангийн 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хоёр дахь хэлцүүлэгт бэлдсэн талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөвлөлтөд саналлын томьёолыг хилцсэн шийдвэрчхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.